Сайн бацаана үзэгчдээ орой мэнд хүргэе. Цаг үеийн бодлын нэвтрүүлгийн ээж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За тэгэхээр би бол одоо улаан сайдтай бас ярилцж байгаа их баяртай байна. Яг гэвэл одоо өнөөдөр Монгол улсын төрд бол 40 жил ажилласан зүтгэсэн ийм л хүн байгаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбар гэдэг бол одоо та яг энэ салбарыг аваад бар жилийн үр үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр хөгжлийн суурийг нь тавихын төлөө тэр одоо ажлуудыг би бас хийнэ гэж анх одоо урал дээр хэлсэн байсан. Ер нь ч бол хөдөө аж ахуйн салбар бол нөхөн сэргээгддэг яг тэр бодит баялагийг бүтээдэг ийм салбар юм а гэж харагдаж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо өнгөрсөн одоо нэг жилийн хугацаанд бас та юу хийж амжуулав, ямар бодит ажлууд байна, эндээсээ бас ярьцлага эхлэе гэж бодож байна. За ер нь хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар бол материал байлгыг гардан бүтээдэг одоо бодит эдийн засгийн салбар шүү дээ. Энэ бол одоо эдийн засгийн одоо гол тулгуурын нэг. Манай засгийн газрын бодлогоч гэсэн энэ хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарыг бол тэргүүлэх салбараа гэж тодорхойлсон байгаа. Тэгээ манай салбарынхаа бас бахархдъя. Бид бол одоо ухаж зөөж алт үйлдвэрлэдэг бай. Бид ургуулж эсгэж одоо алт үйлдвэрлэдэг юм а гэж тий. Тэгэхээр энэ үл яхаггүй нөхөн сэргээгдэх баялагын үйлдвэрлэл. За энэ салбарт одоо ирээд ингээд хэд хэдэн асуудал дээр бас анхаарлаа хандуулж байна. Юуны өмнө энэ салбарын эдийн засгийн санхүүгийн байдлыг эрэлжүүлэх шаардлагатай болсон байна. Тий. Санхүүгийн хувьд бол үндсэндээ маш амаргүй хүнд байдалд орцсон. Өмнөх жилүүдэд одоо төр засгаас асар их хэмжээний дэмжлэг одоо янз бүрийн хэлбэрээр үзүүлсэн боловч эцсийн үрдүн өгөөж бас одоо төдийлөн сансан хэмжээнд хүрэхгүй байна. Тэгээ тийм учраас энэ санхүүг эрэлжүүлэх асуудал онцгой чухал байна. За цаашлуул ер нь үндсэн суурь асуудлуудыг нь шийдэх зүг одоо голдролд нь хуулийнхын хүрээнд энэ асуудлыг шийдэх юмсан гэж ажиллаж байна. Ялангуяа одоо энэ мал амьтны эрүүл мэндийн тухай хууль гарсан, генетик нөөцийн тухай хууль гарсан. Энэ маань эргээд л ерөөсөө манай мал аж ахуйн салбарт голлоо хамаатай асуудал. Тэгэхээр эрүүл хүнс бол одоо эрүүл хүн гэсэн одоо ийм бодлого бид бас тодорхойлоод байгаа шүү дээ. Тий, тэгэхээр бүх юмний үндсүүл одоо энэ мал аж ахуйгаас үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийхээ эрүүл ахуйн шаардлагыг хангах, эрүүл хүнсээр ард иргэдэд хангах, а нөгөө талдаа бол чанар сайтай түүхий дээр эх орны боловсруулах үйлдвэрүүдийг хангах. Энэ зорилтыг шийдэх одоо гол тулгуур асуудлуудыг шийдэх юмсан ингэж бодож байна. Ингээд хоёр хуулийн хэрэгжилтийн ихэнх шатанд бид нар одоо нилээд одоо тодорхой бодлого гаргаад хөөцөлдөөд явж байна. Ер нь л одоо мал аж ахуйгаа бүртгэх тоолохоос эхлэх ёстой. Өнөөдөр манай улсын нутаг дэвсгэр дээр 84 сая мал байна. Үлдэж байгаа одоо энэ хугацаанд эдийн засгийн эргэлтэнд оруулах шаардлагатай малын тоо 16 сая байна. 16 сая яаж гарч ийн гэхээр л одоо нөгөө бэлчээрийн даац тагаа уйлдуулаад өвөлд орох одоо боломж чадхтайгаа уйлдуулаад ингэж гарч ийн штэ. Ер нь одоо энэ жил бид нэг 67 сая малыг өвөлжүүлэх ийм л одоо тооцоо байна. Бэлчээрийн даац аваад үзвэл Монгол улсын хэмжээний нийт бэлчээрийн нэг 60 орчим хувь нь бол энэ жил харьцангуй бас зүншлэг гайгүй байсан учраас одоо бол ачаалал даачих хэмжээнд. Цаана нь байж байгаа 40 орчим хувь нь бол бэлчээрийн даац асар их хэтэрсэн. Тэ. За ингээд бэлчээрийн даацтай уялдуулна. Нөгөө талаас цаг агаарынхаа одоо байдалтай уялдуулна. Өвөлжилтийн байдлыг бас одоо ингээд олон улсын цаг уурын байгууллагуудын мэдээнээс үзэхэд бол ер нь 12 сарын сүүд 1 сар 2 сар бол бас чамгүй одоо хөөтөн байх, цас нилээн орох ийм бас амаргүй сорилтын ийм үе байх одоо ийм боломж бас байна. Энэ жил хэд чинь намар нуурт өвлийн сар нилээд хойшилсан. Ирэх онд ихэд ч одоо цагаан сар 2 сарын 24-нд болно шүү дээ. Тэгин тий нилээд хойхон. Тийм учраас уул өвлийн улирал бол одоо 2 сар бүтэн, 1 сар бүтэн, 12 сар бүтэн ингээд бас чамгүй хугацаа байна. Энэ байдлаа уйлдуулад үзэхэд бид нэг 67 сая малыг одоо өвлжүүлэх юм л одоо боломжтой байна. Тий. Ингээд тооцоод үзэхээр бол одоо малынхаа одоо тоо толгойг бэлчээрийнхээ даацтай уйлдуулах, малаан чанаржуулах за тэгээд эрүүлжүүлэх асуудлуудыг одоо суурьаар нь шийдэх шаардлагатай байна. Энэ жил энгийн юм шиг мөртөө бид бол одоо малаа эрүүлжүүлэх томоохон алхам болгож энэ одоо бод бог малын угаалгын асуудалд онцгой анхаарлаа. Өнөөдрийн байдлаар бог малын бол нэг 95% бид нар үндсэндээ угаалаа. Тий. За бод малын угаалга бол бас одоо бидний өссөн хэмжээнээс бага байна. 30 гаруй хувьтай явж байна.
За малдаа угаан гэдэг үл энэ одоо элдв төрлийн паразит хөвчнөөс сэргийлнэ. За тэгээ шарах сорив одоо эдгэн дээрэс нь малын тарга хүч сайжрна гэх хэрэгцээтэй олон давуу талтай. Хамгийн гол нь бас үйлдвэрлэж байгаа түүхийн эдийн чанар одоо сайжрах үндэстэй. Гэх чишээтэй. За малынхан одоо нийт малдаа бол бид нэр эрүүл мэндийн үзлэг хийж байна. Өнөөдөр нэг 63 сая малд эрүүл мэндийн үзлэг хийсэн мэдээ байна. Тэ. А оны эцсээр 67 сая малтай байсан улс учруу дээ. Тий. Тийм учраас бид нэр өвлжих нийт малаа бол одоо бүгдийн одоо малын эмнэлгийн одоо үзлэгт оруулад за эннийхэн үндсэн дээр одоо нөгөө л тарилга туулга. За тэгэл одоо эрүүлжүүлэх ажил, вакцинжуулах ажлуудаа хийх чишээтэй. Ингээд одоо хөөцөлтэй явж байна. За нөгөө талаас одоо мал дээр ярих юм бол би одоо малаас хүнд халддаг одоо энэ өвчний тархалт тэг одоо зогсоох түүнтэй одоо өрсөлдөөн сэргийлэх ажлыг хийж байгаа. Одоо асуудал донцхан анхаарч байна. Жишээ нь бид одоо сайн мэднэ. Бурчлиоз гэж өвчний одоо эсрэг одоо тарилга туулгыг бол нилээд ирчмтэй хийгээ явж байна. Өнөөдөр бурчлиозын тарилга бараг 90 гаруй хувьтай хийгдэж байна. Бурчлиоз бол өөрөө одоо малаас хүнд халддаг. Тэгээ одоо хамгийн гол нь сүү бүтээгдэхүүнээр дамжиж халддаг учраас одоо эрүүл хүнс үйлдвэрлэх асуудалд энэ маань шууд одоо холбоотой байх чишээтэй. Ингээд ер нь график юугаа гаргаад суур асуудлууд дээр нилээд одоо анхаарал тавьж чанал тавьж хөдөлж чинь. Тэгэхээр засгийн газрын эдийн засгийн аюулгүй байдал хамгаалах бодлогодоо бол яхааргүй одоо энэ хүнсний аюулгүй байдал эрүүл хүнсээр хангах энэ бодлогыг бол суулгаж өгсөн байгаа тийм ээ. Гурван бодлогын одоо тулгуур бодлогуудын нэг гэж. Тэгэхээр ер нь зөвхөн энэ зорилгыг хангахад одоо хөдөө аж ахуйн яам маань хүнс хөдөө аж ахуйн бүх бодлогыг барьж байгаа та бүхэн маань ер нь ямар ажлыг дэвшүүлж ажиллаж гэн ер нь зорилгодоо бас хэр хүрч чадчих байгаа гэж бодож байна. Та сайн хэллээ шүү дээ. Одоо эрүүл хүнс, эрүүл хүн гэж тийм ээ. Эрүүл иргэн гэж. Тэгэхээр одоо малын маань мах одоо өнөөдөр бас эрүүл байна уу? Тэндээс гарч байгаа түүхийд одоо юм нь өөрөө эрүүл байж дараагийн одоо үйлдвэрлэлтэнд ороход бас шаардлага хангаж байна уу гэх мэтлээ асуудлууд урган гарна л да тийм ээ. Тэгэл үү яах вэ? Тий. Ер нь бол одоо бид нэр энэ малаа нийтэд нь бүртгэлжүүлэх малын хөдөлгөөнийг одоо хянах манайха одоо мөрдөн мөшг тогтолцоо гэж ярьдаг шүү дээ. Энэ системийг бий болгох чиглэлээр бас нилээд хөөцөлдөж ажиллаж байна. Ингээд одоо нийт малыг одоо хяналтанд авах, нэгдсэн мэдээллийн санд бүртгэх. Тэгээ хөдөлгөөн одоо юу гэдгийг одоо мал эмнэлгийн тодорхойлт аваад хэрэгцээнд одоо ингээд гарч байгаа мал бол хаанаас бэлтгэгдв, хаагуур дамжв, хаана очиж боловсрогдв, эцсийн бүтээгдэхүүн болоод хэрэглэгчдэр очихтой гарал үүсэл нь тодорхой байх. Энэ системийг бий болгохыг зорж байна. Ингээд энэ жил одоо тодорхой аймаг дээр туршилт хийсэн. Одоо баруун 5 аймгийн төвшөнд энэ туршилтыг өргөжүүлж байна. Ирэх жил бид нэр улсын хэмжээнд энэ одоо нэгдсэн сан мэдээллийн одоо баазтай болно гэсэн юм зэрлэг тавиад ажиллаж байна. За ингэсний дараа бол манай хэрэглэгчид одоо гар утсаараа ингээд шууд дэлгүүрээ судалдаж авч байгаа маха одоо баркодоор нь уншуулад одоо хаанаас гаралтай одоо тэр үтэл одоо айл аймаг сум багийн ямар малчны хотоос гарсан. За тэгээд ямар одоо эмчилгээ туулга тарилга хийсэн, эрүүлжигдсэн. Тэгээд ямар зам туулж ирсэн гэдгийг бүгдийг одоо хянаж мэдчих болцоотой болно. Ийм аппликейшнийг бид нэр одоо бий болгоод туршиж байна. Хизээнээс яг ажил хэрэг болох бол одоо энэ намрын одоо бэлтгэлээс эхлээд энэ маань нилээд өргөн хүрээнд 5 аймгийн төвшөнд хэрэгжинэ. Одоо бол нэг аймаг дээр бид нэр туршаад энэ юмнуудаа бий болгоцсон, хянаж байна. Энэ маань бол ажиллаж байгаа. Энэ дээр бид бас олон улсын байгууллагатай хамтарч бас төслийн хүрээнд бас дэмжлэг авч байгаа. Швейцарын одоо засгийн газрын хөгжлийн агентлагийн тусламжтай хэрэгжиж байгаа. Одоо энэ төслийн хүрээнд бас бид дэмжлэг авсан. Францтай хамтарч бас энэ бүртгэл одоо мөрдөн мөшг тогтолцоог бий болгох төслүүд эхэлж байна. Ингээд ер нь бид одоо энэ малын хөдөлгөөнийг бүрэн хяндаг. Аа тэгээд хамгийн гол нь энэ эргээд одоо эрүүл ахуйн баталгаа одоо бий болох энэ тогтолцоо руу орно. За тэгэхээр үзэгчид бол одоо сайд орж байгаа дээр хамгийн дөрөнд бол ард иргэдийн хамгийн хүсэмжлж байгаа зүйл бол одоо махны үнийг тэнгэрт тулгахгүйхан шиг авч байгаа цалиндаа тааруулаад нэг хоосон хончихгүйхан шиг махан аваад идчихдэг ийм л одоо нэг нөхцөл байдалд хүрэх юмсан байх юмсан. Одоо энэ жил бол мах өрсөн их өндөр байсаар байгаа л одоо нэг жоохон буух гадл байх шиг байна. Гэхдээ ер нь бол одоо 84 сая малтай юм бол Монгол хүн яхаараа юм үтээ мах идэх ёстой юм. Яагаад экспортод гарах асуудал нь бас зогсчих юм бол эдэр гээд ингээд нэг олон асуултууд бас гараад байгаа юм л та. Мэдээж тэглэв яах вэ? Энэ бол яа харахгүй одоо айл өрх хүрийн өдр тутмын одоо анхаарал байгаа асуудал шүү дээ. Тий.
Тэгээ энэ жил бол бас одоо ард иргэдэг бол чамгүй бухимдуулсан. Тэгээ ийм явдал болсон. Энэ бол тун харамсалтай. Тэгэхээр манай эдийн засаг өөрөө удирлийн шинжтэй. Бүтэн жилийн турш бэлтэх одоо юу гэдгийг хүнсээ үл бид ч одоо намрын уйралд одоо жилийнхээ сүүлийн хагас бэлддэг. Тэгэхээр нодин жил шаардлагын хэмжээнд хүрч нөөцөө бүрдүүлж чадаагүй. Явдал бол одоо гол нөлөөсөн. За дээрэс нь одоо энэ мах үйлдвэрлэлийн одоо явцад тавих төрийн хяналт зохицуулалт бас одоо боловсронгүй биш байснаас элдв төрлийн гажуудал бий болж ингээд энэ зах зээл дээр үл ийм ачаалал дарамт үүссэн. Энэ байдлыг гэтлэхийн тулд энэ жил бид нар бас тодорхой бодлого одоо гаргаад ажиллаж байна. Уучлаарай сайда. Үн өсний хамгийн гол асуудлыг хүмүүс бол олон нийт өө энэ одоо хятадруул одоо мах зөөгөөд байгаа. Ерөөсөө энэ мах худалч хэн авж ийн хятад хүмүүс л авж штэ гэд ингээ яриад байгаа штэ. Энэ нь ер нь бодит үнэн байна уу? За энэ бас үнэнний хувьтай. За. Тий. А яагаад гэвэл одоо энэ экспортонд гаргаж байгаа хятад улс руу өнөөдөр дулааны аргаар боловсруулсан мах экспортлж байгаа штэ. Тэгэхээр дулааны аргаар боловсруулсан мах үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүд маань одоо юу гэдгийг малчны хотноос малаа бэлтгэхгүй байна. А нөгөө Улаанбаатар хотод ард иргэдийн одоо хэрэгцээнд очдог хүнсний зах дээрээс ард иргэдтэй өрсөлдөж махаа бэлдсэн явдал бол одоо энэ ард иргэдэд очих махны хангамжинд туйлын сөрөг нөлөөлсөн. Тэр нөгөө махны энэ худалдаа явж байгаа процесс нь өөрөө бас буруу болцсон байна. Буруу болсон. Тий. За энэ маань нэг талаасаа бол одоо буруу нөгөө талдаа бол энэ хоёр улсын хооронд одоо долооны аргаар боловсруулсан мах экспортлох тохиролцоо гэх юм зэрчиж байгаа. Ягаад гэвэл хоёр улс хоорондоо өгсөн авах тохиролцоо ихтэйвэл энэ долооны аргаар боловсруулсан махыг одоо бэлтгэх түүхий хэдвэл итгэмжлэгдсэн үйлдвэрийн одоо газраас түүхий дээр авах хэрэгтэй. Тий. Тэгэхээр нөгөө журам дүрм зөрчигдөөд зохицуулалт хяналтгүй байдал бий болсон явдал бол одоо энэ үн ханшийн байдал нөлөөлөн шүү дээ. За яам энэ дээр ямар бодлого барьж байна? Үн ханшийн асуудал бид онцгой анхаарч байна. Энэ дээр хоёр асуудал бий. За. Одоо төв суурин газрын ард иргэдийн махны хангамжийг тогтвортой байлгах үнийг нь өсгөөд одоо хөөрөгдөхгүй байх асуудал бол онцгой анхаарал татж байна. Тий. А нөгөө талда мах үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэгч малчдын одоо хөдөлмөрийн үр дүн шүү дээ одоо махчин бол. Тэгэхээр тэдний хөдөлмөрийг бас өнгөөдүүлэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр малчтаас бэлдэх малын үнийг буулгахгүй байх. А төв суурин газрын хэрэглэгчдийн үнийг хөөрөгдөхгүй байх. Энэ хоёр бодлогыг одоо бид уйл оновчтой уйлдвар зохицуулах юм зэрлэгтэй байна. За энэ жилийн хувьд бол одоо харьцангуй бас одоо махны нийлүүлэлт одоо бол гайгүй нэмэгдэж байгаа. Бид одоо зах зээл дээр одоо юу гэдгийг зөнгөөрөө урсгалаараа орж ирэх одоо энэ махнаас гадна тодорхой бодлоготойгоор мах одоо төвлөрсөн зах зээл рүү нэмэгдүүлж байна. Одоо жишээ нь одоо Улаанбаатар хотод аймагуудын одоо өдрлөг одоо зохион байгуулж тэн дээр одоо мах үйлдвэрлэгч малчид өөрсдөө ирж шууд одоо маха бүтээгдэхүүнээ борлуулах болцоог нээж өгч байна. Ингэснээр үйлдвэрлэгч хэрэглэгч хоёр одоо зах зээл дээр шууд уулзж байна. Өөрөөр хэлбэл дундын зуучлагчгүй олон шат дамжлаггүй үн хөөрөгдөх одоо энэ шат дамжлагыг багасгаж уулзж байна. Ингэснээс болоод одоо хин хэнийх нь одоо сэрэгцээ хангахдах малчид боломжийн үнээр борлуулж байна. Нүү 50,000-аас доош хүн үнээр борлуулж байна энэ жил. За хэрэглэгчд бол одоо ер нэг 6-7,000-д багтаагаад маха авчиж байна. Тэгэхээр бол аль аль талын одоо хэрэгцээг хангасан бас дундчвал энэ хэд байх шиг байна. Тэгэхээр 19 онд ч өнөөдөр хүртэл одоо нэг 29 мянган тонн экспортод гаргасан гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 10 одоо 19 оны дуусах хүртэл бол нэг 16 сая тонныг бол нэг хэрэгцээлэх тоонд оруулчиход байгаа. Тэгээ хэдийн экспортод гарах уу, хэдийн дотоодын хэрэгцээнд үлдэх үү? 16 сая. За ер нь бол одоо ингээд ард иргэдийн өөрийн одоо дотоодын хэрэглээнд үл жилдээ нэг 6-аас 7 сая мал хэрэглэдэг. Аа. Тийм ээ. Энд чи одоо иж уушндаа бэлдэн, тийм ээ. Хот суурин газар хөөгч сухтаа мах бэлдэж өгнө. Өөрсдийнхөө өвлийн одоо нөөцийг бэлдэн. Энийнд үл нэг 6-аас 7 сая мал. Тий. Тэгэхээр цаана нь бол нэг 10-аад сая мал ийм асуудал гарч байгаа биз. Тэгэхээр энийг бол одоо үйлдвэрийн аргаар боловсруулад болж өгвөл экспортод гарах хэрэгтэй. За дээрэс нь тодорхой хэмжээнд бол одоо улсын нөөцөд хадгалж үлдэх хэвээр. Бид энэ жил л улсын нөөцийг ер нь нэдэн гихтэй харьцуулахад бол ер нь 2-оос 3 дахин илүү нөөцлөх ийм одоо зохион байгуулалтын арга хэмжээ аваад ажиллаж байна. Тэ. За тэгэхэд ингээд хамгийн гол нь зах зээл дээрх энэ махны хангамжийг л тогтвортой байлгана. За тэгсэн тохиолдолд бол зах зээлийнхэн зарчмаар үн ханшуул тэгэл тогтно шүү дээ. Тэ. Зохион бол одоо хөөрөгдөл бий болохгүй байх юм болцоотой. За ингээд боловсруулах үйлдвэрүүдийн хүчин чадалтайгаа уялдуулад бид цааш таавал энэ
мал махны экспортын асуудлыг бол онцгой анхаарнаа. Маа экспортыг бид дэмжнэ. Нодин жил одоо 70 мянган тонн мах экспортлсон. Энэ эхний 9 сарын дүнгээр бид нэг 30 мянган арай хүрээгүй 29 мянган гаруй одоо тонн мах экспорт нь гаргасан байна. За үлдэж байгаа хугацаанд бол экспортод одоо мах гаргана. Энэ бодлогыг дэмжинэ. Энэ дээр засгийн газрын барьж байгаа бодлого бол бид эхний ээлжинд дотоодын зах зээлээ тогтворжуулах асуудалд онцгой анхаарч байна. Тэгэхгүй бол нөгөө төрөний өөрийн чинь ярьсан нөгөө ойлгомжгүй байдал бий болоод шүү дээ. Яг үнэн. Тий, 80 сая малтай тэгсэн байдлаа одоо махны өмнө өссөн байж идэг. Тий. Тэгэхээр энэ байдлыг эхний ээлжинд бол тогтворжуулна. За ингэсний дараа бол бид нар экспортод гарах одоо үйл ажиллагааг үл дэмжинэ. За экспортод мах гаргах одоо хүсэлтэй үйлдвэрлэгч, борлуулагч одоо бизнесмэнүүдэд бол бид нар маш тодорхой юу гэдгийг одоо шалгуур үзүүлэлт хийж байгаа. Хууль дүрмийн дагуу бол бид нар экспортод гарах зөвшөөрөл олгож гэрээ байгуулдаг. За энэ гэрээ байгуулахтаа бид нар бол үндсэн дөрвөн шаардлага тавьж байгаа. Нэгдүгээр бэлдэж байгаа одоо мал мах чинь бол өөрөө гарал үүслэн тодорхой байх хэрэгтэй. Хаанаас бэлдсэн бэ? А энэний цаана бол одоо нөгөө эрүүл бүсээс бэлдсэн байх хэрэгтэй гэдэг баталгааг хангана, тийм ээ. За хоёрдугаар тул мал махыг бол иж бүрэн боловсруулах. За урд нь бол юу гэдгийг одоо ингээл гулуузыг аваад ингээл гиз дотор толгой ширийн одоо байгаль гарга ичдэг ийм одоо гажуудал байлаа шүү дээ. Нэгэн жил одоо их давтагдсан. За тийм учраас бид бол одоо хичнээн мал боловсруулсан, хичнээн дотор эргэтэн гарсан тэрийг хаана борлуулав, хаана боловсруулав гэдгийг одоо давхар хянана. Дээрээс нь толгой шир одоо ширээ хаана яаж боловсруулав. За эцэст нь одоо байгальд одоо зайлшгүй гарах хог хаягдал байна шүү дээ. Сивс байна, цус байна, яс байна. Энийг хаана одоо борлуулж вэ? Хаана одоо юу гэдгийг одоо борлуулв? Байгаль орчин сөрөг нөлөө үзүүлсэн үгүй юу гэдгийг одоо хянах ийм одоо нөхцөл. Энэ гурав дахь нөхцөл нь. Дөрөв дахь нөхцөл бид нэр үйлдвэрлэлийн үйл ажиллагааг одоо илт тод хяналттай байлгах. Ингийн тулд үйлдвэрлэлүүдийг одоо камержуулах шаардлага тавьж байгаа. Өөрөөр хэлвэл одоо бид ч бас дэлхийн мал амьтны одоо байгууллагын шаардлагын дагуу малыг хэдийгээр хэрэгцээлж одоо нядлж байгаа боловч бас одоо тэр чинь маллын тодорхой шаардлага байна. Тавлаг байдлыг нь хангах ёстой, тийм ээ. За энэ гардаг элдв төрлийн гажуудлыг арилгах ёстой. Тийм. Тэгэхээр энэ байдлыг одоо хянаж яхахын тулд ийм хяналтын системтэй болно. Гэсэн шаардлагуудыг тавьж байгаа. Ингээ манай одоо бас үйлдвэрийн одоо нилээд одоо өндөр түвшинд төрсэн үйлдвэрлэгчдүүд энэ шаардлагыг хангаад одоо экспортод гаргах зөвшөөрөл авах гэрээгээ байгуулах хүсэлтээ ирүүлээд ингээд бид одоо энэ зөвшөөрлийг олгож байна. Одоо мах импекс. За тэр одоо эко эрүүл Монгол эко хүнс дархан мэдлэг зэрэг компаниуд бол одоо энэ шаардлагаа хангаад бидэнтэй бол одоо гэрээгээ хийж авах жишээтэй. За тэгэхээр та бол одоо ингэж байна шүү дээ. Тэр үйлдвэрлэлийн үйл ажиллагаа боловсруулах үйл ажиллагаа бол жилийн өмнө л тийм байсан гэж. Бид нар сая 14 хоногийн өмнө манай одоо эрин сурвалж нэвтрүүлгийн албаных нэг нэвтрүүлэг бол мэлдээд анхаар хүнцэг гэж нэвтрүүлгээр мах магнаг усны учир гээд. Тэгээд тэрэн дээр бол үнэхэрийн тэр ерөөсөө л нэг зүрх ууршиг юм юу надийн лавдын 3 эргэтийн аваад бусдын бүгдийг нь хайж байна. Ястай үстэй тэр одоо нөгөө цус мус өдөрт 20 тонн хаягдал улаан чулуудын хогийн зэг тэр хаягдж байгааг бүр одоо нэвтрүүлгийг нь явсан л да. Тэгэхээр энэ нэг одоо үйлдвэрүүд бас нэг бай хийж байгаа одоо жижиглэнгээр энэ одоо бай хийж байгаа газрууд эдгээр бас нэг тийм дүрм журмаа баримтлалтгүй гэдэг юм уу нэг тийм хууль бусаар бас үйл ажиллагаа явуулдаг тэр юмнууд байгаад багчаа байна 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 өнөөдрийн хүртэл одоо тэр маань бол үргэлжлэл явж байна шүү дээ. Тэгээ тийм учраас энийг л зохицуулах зорилгоор одоо ингээл зохицуултанд орж эхэлж байна. Одоо би сарьж шүү дээ одоо 3 4 үйлдвэр одоо энэ шаардлага хангаад эхэллээ. За бусад үйлдвэрүүдэд бид яг л энэ шаардлагыг тавина цаашдаа тий. За яг нэг үг ярихад өнөөдөр зах зээл дээр бол одоо энэ гадны хөрөнгө мөнгөтэй 8 чад одоо зөнгөлж байна гэсэн энэ шүүмжлэл бодтой. Аа. Тийм манайд бол үндэсний үйлдвэрлэгчд бол хөрөнгө санхүүгийн гачигдэлтэй байна. Одоо эргэлтийн болоод одоо үйлдвэрлэлээ явуулах зээл их өндөр хүүтэй байна. Иннээс болоод шаардлагын хэмжээнд малаа бэлдэж чадахгүй байна. А гэтэл одоо тэр зах зээлийн орон зайг бол нөгөө мөнгөтэй хямд өсөр зээл авцсан гадны одоо урд төршийн одоо бизнесмэнүүд 8 чад бол орж ирээд ингээд үйл ажиллагаа явуулаад байгаа явдал байна. Тийм учраас энийг бид нар ийм оо хяналтанд оруулнаа. Цаашдаа бол ер нь бэлтгэгдсэн мал мах хэрэглэгчийн гар дээр очих бүх төвшөнд хяналт тавинаа гэсэн ийм бодлоготой байна. Тий.
Та тэгэхээр нэг хятын талд ерөөдөө биний сонссноор бол одоо яг мах боловсруулах 12 үйлдвэр байна. Хятад руу одоо нийлүүлэх экспортод махаа гаргах эрх бүхий гэх юм уу да тийм ээ. Итгэмжлэл авсан. Тэрэн дээр нэмэгдээд 29 болгож байгаа юм шиг байна тийм үү. Тэгэхээр ерөөдөө энэ юунууд бас нэг юм ковот тогтоож өгөө. Монгол улсаас бол одоо жилд 10 тонн гарнаа. Тэрийг одоо үйлдвэрүүд одоо өрсөлдөөний журмаар зохицуулнаач гэдэг юм уу. Яах юм тэр нь одоо ямар зохицуулт байх вэ? За тийм зохицуулт ковот тогтоож өгнө. За. Засгийн газраар одоо энэ стратегийн хүнс одоо экспортлох импортлох журам гэж бид нар шинэ журам оруулж батлуулсан. Энэ журмын дагуу бол бид нар тодорхой хэмжээний зохицуулт хийнэ. Энийн одоо жилдээ хэдийн хэмжээний мал мах бэлдэх нөөц болцоо байгаа юм. За хаана хаанаас бэлдэх юм? За одоо ямар ямар төрлөөр одоо энийг боловсруулах юм гэдэг одоо зах зээл эрэлт хэрэгцээтэйг ойлдуулад бид нар энэ одоо мал махны одоо хэмжээг л тогтоож өгнө. За энийтэйг ойлдуулад үйлдвэрүүдэд бол бид нэр одоо тодорхой хэмжээний ковот одоо хэмжээ тогтоож өгнө. Энэ жил дулааны аргаар бид одоо 40 одоо тон махал гаргана. Тий. А одоо тэрэн дотроо махны одоо төрлөөр нь бид бол өнөөдөр үндсэндээ тэмээнээс бусад малны махыг бол одоо экспорт нь гаргаж байгаа л да. Тий. Тэгэхээр тэн дээр бол бүр төрөл тусвар нь тогтоож өгнө. Тий. За ингэдгийн учир бол бид ч одоо энэ хөлдөө аж ахуйгаа бас цааш нь тогтвортой одоо ингэ хөгжүүлэх ёстой шүү дээ. Тий. А тэгхгүйгээр одоо ингээд зохицуултгүй хяналтгүй байвал одоо ганц нэгэн жил бүүнээр нь одоо борлуулад ингээд одоо цааштай бол тогтвортой байдал хангахгүй байх эрсдэлтэй. Манай улс хэдийгээр 80 гаруй сая малтай гэж байгаа боловч хажууд байгаа том зах зээлтэй харьцуулах юм бол энэ бол нэг одоо хэдхэн хоногийнх нь хэрэгцээл болно шүү дээ. Тийм ээ? Тийм учраас бид бол энэ зах зээл дээр бол бас их ухаантай зохицуултай бодлого явуулах ёстой. А өнөөдрийн байдлаар бол экспортод мах гаргах одоо хүсэлтэд тавьсан 60 гаруй үйлдвэр байгаа. Ийм их авъя гэж. За энэ 60 гаруй одоо үйлдвэрээс бид нэр одоо магадлан хийг шалгалтын ажил хийгээд газар дээр нь үнэлгээ хийгээд 29 үйлдвэрийг одоо эхний ээлжинд одоо экспортод мах махан бүтээгдэхүүн гаргах одоо ирэх олгооч э гэдэг саналаа бид одоо бүгд нар хятад ард улсын тал тавьдсан байгаа. Тий. За энэ бол одоо ингээд тэднийх маань одоо бас өөрийнхөө стандарт шаардлагын дагуу хянаж зөвшөөрлөө өгнө штэ. Тий. За цааш та бол одоо энэ мах үйлдвэрлэх хүсэлт гаргасан үйлдвэрүүдийг бол дараагийн ээлжинд бол бас ахаад бид одоо санал болгох одоо болцоотой байна. Тэ. Ер нь одоо мах боловсруулах хүчин чадлыг нэмэгдүүлэх хэрэгцээ байгаа. Ер нь цааш та бол бид үйлдвэрийн аргаар боловсруулсан махыг л одоо хэрэглэх ийм л одоо жишг рүү явна шүү дээ. Тийм ээ. Тэ. Аха тэгэхээр нөөцийн махны асуудал бол яригддаг. Тэгэхээр нөөцийн махыг бол ер нь хин хөнгөл заадаа энэ ч нэг муу тургалаа муу махтаа гэс нэг юм ойлголт хандлага бас байгаад ий. Тэгэхээр нөөцийн махыг энэ жил ерөнхийдөө ямар хөө байдлаар бэлдэх үү? Одоо тэр үйлдвэрүүд дулааны аргаар бэлдсэн билээхэн бас бэлдсэн мах байгаад байгаа шүү дээ. Энэнд нь одоо магадгүй засгаас урамшуул ч юм уу татаас олгоод тэрийг одоо нөөцийн маханд авах мах тийм одоо зохицуулт байж болох уу? Уу дулааны аргаар боловсруулсан махыг бол дотоод хэрэглэхгүй шууд л гаргах. Хэрэглэхгүй тий. Тэр бол одоо экспортод гаргах зорилтоор бэлтгэж байгаа мах тий. За дотоодын хэрэглээнд бол бид нар одоо эрүүл ахуйн шаардлага хангасан одоо чанартай мах бэлтгэх асуудлыг анхаарнаа. Махыг бол хид хідэн одоо юу гэдгийг сувгаар бэлднэ. За нэгдүгээр тул одоо юуны өмнө одоо нийслэл хот аймаг төв суурин газрууд бол өөрийнхөө хэрэгцээний махыг өөрсдөө одоо бэлтэх ийм ажлыг зохион байгуулах ёстой. Монгол улсын хүнсний тухайн хуулийн 6-гийн 5 дээр тодорхой заасан байгаа. Тухайн орон нутгийн ард иргэдийнхэн одоо хэрэгцээт одоо стратегийн хүнсийг нөөцлөх үүргийг бол засаг дарганаар хариуцж байгаа. Тийм учраас эхний ээлжинд бол одоо сум аймаг өөрсдийн хэрэгцээний махаа одоо бэлдэж нөөцлөнө. За дээрэс нь одоо дараагийн ээлжинд бол бид нар одоо нийслэл хотын махны хангамжийн асуудалд онцгой анхаарч байна. Одоо нийслэл болоод манай яам хамтарсан ажлын хэсэг гарсан ажиллаж байгаа. Ингээд энд бол одоо бэлтгсэн махыг одоо тээвэрлж авчрах, хадгалах, нөөцлөх, тэгээд одоо жигд хуваарлж одоо ард иргэдэд хүргэх одоо ажлыг бол нийслэл маань хариуцна. А хаанаас хичнээн хэмжээний малыг одоо бэлтгэж одоо ямар үйлдвэрт боловсруулж одоо нийлүүлэх үү гэдэг бодлогын зохицуултын яам хийж өгнө. За дээрэс нь одоо нөөцөд бэлдсэн махны тодорхой хэсэгт л бид санхүүгийн урамшуулал дэмжлэг үзүүлнэ. Махыг бол өнөөдөр арилжааны банкны зээлийн их үсрээр бэлдэн шүү дээ. Тэгэхээр одоо үйлдвэрүүдэд бол өндөр хүүтэй зээл очиж байгаа. Үйлдвэрүүд маань энэ дээр бас одоо санхүүгийн амаргүй хүнд ачаа үрдэг. За энэ ачааллыг хөнгөлөх зорилгоор бид нар бэлдсэн махны одоо зээлийн хүүгийн тодорхой хувийг нь хөнгөлж өгнө.
Тэгэхээр шаардлага хангаад гэрээ байгуулад үйлдвэрийн аргаар бэлдсэн махыг бол бид нэр яах нь шүү дээ. Нөөц тавих нэ. За дээрэс нь одоо махны хангамжид нөлөөлж байгаа зүйл бол одоо үйлдвэрлэгчид аймаг сумдууд нийслэл хотод одоо шууд бүтээгдэхүүнээ борлуулах болцоог бид нэр одоо олгоно. Одоо энэ ажил эхэлсэн байгаа. Өнөөдөр ихэд лава зах дээр одоо төв аймаг одоо өөрийнхөө одоо махыг одоо борлуулж явах жишээтэй. Ер нь бүх аймагуд ийм санал төсөл тавьж байгаа. Тий. Энэ нь л одоо хамгийн гол нь нөгөө үйлдвэрлэгч хэрэглэгч хоёр хоорондоо шууд уулзаж одоо бүтээгдэхүүнээ борлуулах болцоог нээж өгнө гэсэн. Энэ дээр бол бид нар одоо тэр борлуулах зам талбай агуулах савыг одоо бэлдэж өгөх. Дээрээс нь одоо тэр талбай лангууных нь одоо түрээсийг боломжийн юмнэгээр хөнгөлөх зэрэг дэмжлэг үзүүлнэ. Ингээд махыг бол одоо нилээд хитэн сувгаар илднэ гэж бодож байгаа. За цаана нь ер нь бол одоо улс стратегийн бас тодорхой нөөцтэй байх асуудлыг ч бид бас өөрчилдөж байна. За тэгэхээр махны талаар нэлээ ярьчлаа. Мэдээж хөдөөчхөн салбар гэдэг бол өөрөө маш олон хүрээтэй тийм ээ. Тэгэхээр тэр дайлангаа үнсний үйлдвэр, газар тариалан, одоо хөнгөө үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэл гэд их олон салбарыг хамарч байгаа. Тэгэхээр би бас газар тариалангийн одоо яг өнөөдрийн ургац цураалт нөхцөл байдал ямар байгаа. Урьдчилан тооцоогоор 442 мянган тонн үр тариа авна, 177 мянган одоо төмөс хүнсний ногоо авна гэдэг юм. Ингээд бас урьдчилан тооцоонод гарсан байна. Тэгэхээр энэ тооцоолдоо ер нь хүрхэн үү? За ер нь бол одоо стратегийн хүнсний хангамжийг засгийн газар онцгой анхаарч байгаа гэж би түрүү ярьлаа шүү дээ. Бидний дотроос бол ондоо махыг нилээд тогтоод ирчихлээ. За цаана нь бол одоо энэ гурил будааны асуудал байна. Тэ мэ? Гурилын хангамж тий. Тэгэхээр одоо гурил хүнсний ногооны хангамжийн асуудлыг ярихын тулд газар тариалангийн салбараа л ярих ёстой. Тий. За энэ жилийн хувьд бол бид нар бас одоо боломжийн хэмжээнд тариалсан. Ер нь бол одоо тариалах бэлтгэлийг бол одоо нилээд сайн хангаж тариалтыг хийсэн. 8 сард одоо бүх аймаг хотуудаар бол урчилсан одоо ургацын баланс гарсан. Энэ балансын дүнгээр үзэхэд бол бид ер нь үр тариа ялангуяа улаан буудаагаар өөрийнхөө хэрэгцээг бүрэн хангаж бололцоотой юм баланс гарсан байгаа. За төмсөөр бол одоо өөрийгөө хангана. За цаашлуул одоо шар одоо улаан манжингийн хувьд бол бас өөрийгөө хангах бололцоо байна. За бусад хүнсний одоо ногооны хувьд бол одоо 60-аас дээш шиг хангах юм болцоотой баланс гарсан. За одоо бол эд ургац хураалтын ажил явагдаж байна. Үр тариан дээр хэд бид нар ер нь нэг 40 гаруй хувийн хураагаад байна. За нэг 200-аад мянган тонн будаа одоо хүлээж авчихад байна. За нагуулх гурлын үйлдвэрүүд өнөөдөр бол будаагаа хүлээж авчээ. Чанарын хувьд ер нь ямар хувь ах шиг нэхний байдал? За ер нь бол яг уу алаг цог л байгаа. За тий. Гайгүй сайн ургацтай газрууд жишээ нь Буулган, Хөвсгөл одоо Төв аймгийн зарим сумдууд Архангай, Өвөр хангайд бол одоо будааны болц нь нилээд ирт сайн болсон, чанар сайн байгаа. За Сэлинг Төв аймгийн нутгаар бол бас зуншлаг ороодсон, бороо нилээ орсон учраас алаг цогтой байна. За ургац хураалтын төвшинг аваад үзэх юм бол миний төрөний ярьсан нөгөө Буулган, Хөвсгөл, Архангай, Өвөр хангай аймагт бол ер нь одоо 70% нь хураатсан байна. За Төв аймгийн зарим сумдууд, Сэлэнгийн зарим сумдуудын хувьд бол ургац хураалт бол одоо хайрцангуй юу гэдгийг одоо хүлээзэнсэн байдалтай. За нэг 20-40% одоо ургацсаа хураалтанд явж байгаа жишээтэй. Тийм. За төмс хүнсний ногооны хувьд бол төмсний ургац хураалт бол үндсэндээ 80 гаруй хувьтай явж байна. Үндсэндээ төгсгөл рүүгээ одоо явж байгаа. За хүнсний ногооны хураалт бол нэг 75 орчим хувьтай байна. За хамгийн гол нь одоо энэ ургацаа сайн хурааж аваад одоо түүнийг одоо хадгал жилийн туршил одоо хэрэглэгчтэй өргөх хэрэгтэй. Засгийн газрын хуралдаанаар Улаанбаатарын урамшууллыг 100 мянган төгрөгөөр байхаар тогтож байгаа шиг байсан. Энд дэд ийм эдийн засгийн боломж байгаа юу? За эдийн засгийн боломж одоо таллаас нь тооцож үзээд ингээл одоо засгийн газар шийдсэн хэрэг шүү дээ. Энэ үл ирэх оны төсвүүдээр сууж одоо шийдэгдэн. Ингээд одоо үр тарианы урамшуулал он гараад өгдөг. Тийм учраас эдийн засгийн хувьд бол болцоотой. За болцоотой гэдэг маань бол одоо бас юу гэдгийг одоо бэлтгэл сэлгээд байгаа хэрэг биш шүү дээ. Өнөөдрийн санхүүгийн болцоо бол хязгаарлагдмал байгаа. Энэ нөхцөл байдалд ард иргэдийн энэ одоо стратегийн хүнсээр хангамжийг тогтвортой байлгахын тулд одоо зайлшгүй л одоо ингээл өөрийнхөө нөөц болцоог шахаал авч байгаа арга хэмжээ. А энэний цаад агуулга эдийн засгийн агуулга нь юу гэхээр үн ханшийн хөргөл гарахгүй байх л зорилготой. Мэдээж энэ жил бол одоо тариалан эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны зардал нэмэгдсэн. Тийм ээ. Энээс болоод өөрийн өртөгсөж байгаа. Энийн эргээд одоо эцсийн бүтээгдэхүүний үнэнд нөлөөлөх юм эрсдэл байна.
Тийм учраас тэрийг одоо аль болохоор саар мөгжүүл багсахын тулд бид одоо урамшуулдаг хэмжээг хоёр дахин хэмжинэ. За тэгэхээр түрүүний хальт яриад өнгөрсөн хоёулаа бэлчээрийн даацын тухаас нэг яри. Бэлчээрийн тухай хууль бол одоо нэг их хурлаарч ордгоо орхийн наач одоо дуншичдаг бараг 20 жилийн үр үзэж байгаа нэг юм хууль байгаад ахын хамгийн гол суурь асуудал Монгол улсын маань. Тэгээ одоо судлаачдын үзэж байгаа хийсэн судалгаагаар бол нийт газар нутгийн 65% нь бол одоо бэлчээрийн даацгүй болсон юм байна. Дороотлолт орсон гэж үзэж байгаа. Тэгээ энэ байдлаараа нэг 5 одоо 10 жил болох юм бол одоо тэнд хүм мал байх юм уу байхгүй юм уу гэдэг асуудал яригдах гэдэг. Гэтэл энэ хууль маань өргөн баригддаг ч үе яадаг ч үед энэ хууль эрх зүйн орчноо бүрдүүлж чаашх дараах арга хэмжээнүүд бас явах ёстой байх л та. Тэгэхээр энэ яагаад баригддаг хийгдэхгүй хууль байгаад байна? За энэ маш чухал асуудлыг хөндлөө өөрөө. Үнэхээр нэрэ 20 гараа 20 жил одоо ярьж байгаа юм. Тэ яриад байдаг яг бодтой ажил бол болохгүй л яваад л өнөөдөр хүрцэн. Тэ а гэтэл амьдрал өөрөө үл одоо бидд бол маш том сургамж үзүүлээд байна. Тэ мэ? Бэлчээр манд ороод чинь бэлчээр хомсдож байна. Тэ жил гарвал одоо баг одоо бэлчээр маань бол одоо багасч байна, цөлжж байна. Хот суурин газар уулуурхаа нэмэгдэж байна. Дээрээс нь бэлчээрийн одоо хортон мэрэгчэд шавж царцаа. Асар их хэмжээгээр ороод төлж байна. Өнөөдөр 30 гаруй саяга газар гэтэл одоо ер нь энэ бэлчээрийн хортон шавжид нийлээд идэгдсэн байх жишээтэй. За цаана нь одоо ингээд өөрөө бэлчээр цүлжж гин. Усан хангуулж муудж гин. Иннээс болоод одоо бэлчээрийн даац хүндэрч байгаа. Тэгэхээр энэ маань зайлшгүй шийдэх ёстой амьдралын тулгымцаа асуудал болсон байна. А гэтэл одоо ингээд өнөөдөр бид нар юу гэдгийг нэг ахар шахар одоо шалтгаан яриад энэ хуулийг бол гаргаж чадахгүй байна. Юу гэдгийг одоо газрын тухай хуулинд одоо 6 төрлийн эдлбэр газар байгаа шүү дээ. Одоо бэлчээр, ус, ой, хан одоо юу гэдэг юм ингээд. Тэгэхээр энэ бүгдийг нийлүүлсэн нэг хууль гаргана гээл нэг хэсэг ирсэн. Тэгсэн байдлаа тэр нь одоо гарч чаддгүй ингээл одоо байж байгаа шүү дээ. За амьдрал бол өөрөө энэ эрх зүйн зохицуултыг зайлшгүй шаардж байна. Малчид өөрөө яг энэ байдлыг бол ойлгоод үйл ажиллагаагаа явуулаад эхэлсэн. Өнөөдөр 150 гаруй суманд бэлчээр ашиглагчдын холбоо гэж сайн дурын одоо ийм зохион байгуулалт бий болоод бэлчээрээ хамгаалье, бэлчээрээ сайжруулъя гэдэг асуудлыг одоо хөөцөлдөөд ингээд одоо сайн дурын үндсэн дээр дундын сан байгуулад ингээд энэ ажил одоо эхэлж явах жишээтэй. Хашаажуулах, урмал ногоо тарих, хамгийн гол нь бэлчээрээ одоо гэрээний үндсэн дээр хуваартай ашиглах энэ ажлууд эхэлсэн байна. Гэтэл эрх зүйн зохицуулалт нь одоо ширэлттэй байна. Ингээд яг их хурлын гишүүд маань бас энэ дээр онцгой анхаарал хандуулж байгаа. Их хурлын байнгын хороо санаачлаад бэлчээрийн хуулийн талаар улсын хэмжээний одоо том хэлцүүлэг хийсэн. Хуулийн төслөл өнөөдөр бэлэн болцсон байгаа. За энийг одоо төрөглүүлэх асуудлыг бид нэг хуулийн аж ахуйн сайд байгаа дээрэл энэ хуулийг л нэг гаргаад эргэцээ оршны бүрдүүлч бол бас их юм ажил болох гээд байдаг. Би тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийн асуудлыг асуухгүй өнгөрч ёстой болохгүй. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн зээл бол олгогдоод эхэлсэн байна. Тэгэхээр одоо үр дүнтэй зээл байгаа ах гэж бодож байна. Тэгэхээр өнгөрсөн жил чинь бол нэг 10-аадхан үйлдвэрт 100 тэрбум төгрөгө явуулсан шүү дээ. Тэгэхээр энэ жилийн хувьд одоо ямар байдлаар яаж олгож जैन цензуур нь үнэхээр энэ тэр шалгуур нь одоо зөв байж чадж гин үү? За тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангийн дэмжлэг энэ бол ард түмний анхааралд орцсон асуудал л да. Одоо хүн бүхэн жидүүл гэж ярьж байгаа шүү дээ. Жидүүчд гэдэг байгаа шна. Жидүүгийн одоо том гажуудал гарсан энийг бүгд мэдж байгаа. За бид ерөөсөө энэ гашуун сургамжийг давтахгүй гэдэг л бодлого барьсан. За энэ үднээс бид нэр зур маш шинчилсэн. Шин журмын дагуу одоо ингээд энэ жилийн хувьд бол жижиг дунд үйлдвэрийн сангаас олгох зээлийн сонгон шалгалтыг хийгээд 3 үе шаттай явуулаад дууслаа. Журам маань бол сайн хэрэгжсэн. Сайн хэрэгжиж байна. За журмын одоо гол зорилго бол ерөөсөө энэ одоо ил тод байх. Ард иргэдийн нүдэн дээр одоо ил тодор явуулах хяналттай байх, олон нийтийн оролцоотой байх. За эрх мэдлэгтнүүдийн одоо нөлөөлөөс ангид байх. За тэгээ одоо юу гэдгийг цаасан дээрх төслийг биш бодит ажил болсон одоо төслийг санхүүжүүлэх ийм л зорилготой л явсан. Ингээ үндсэндээ энэ жил бид нар бол одоо зээлийг бол 4 багц болгож зохион байгууллаа. Ингэдгийн учир нь одоо үйлдвэр эрхлэгчдийн хэмжээтэй уялдаатай 20-аас 100 сая хүртэлх зээл хүссэн эрхлэгчдийг тусад нь авч үзлээ. Тий. 20-аас 200 сая хүртэлх зээл одоо сонирх хүсэж байгаа хүмүүсийн төслийг тусад нь авч үзлээ. За ингээд 300 хүртэл 300-аас тэрбум хүртэл ингээд ангилалтайгаар авч үзсэн. Дээрээс нь орон нутгийн
одоо сан санаачлагыг бас одоо тусад нь авч үзлээ. Орон нутгад тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө хуваарлаа. За журмандаа бол бид нэр одоо олон улсын одоо практикт байгаа шинэлэг арга барилыг энэ зээлийн одоо төсөл шалгаруулах цахим системийг авч суралцуулсан. За энэ үндсэндээр л бид нар одоо эхний шалгаруултыг бол цахимаар явуулсан. Мэдээллийн сангуудыг хооронд нь уялдуулж холбсон. Тэ. Ингээд нөгөө албан тушаалын нөлөөллөөс бол ангид байхын болцоог бүрдүүлж өгсөн. За дээр нь одоо мэрэгжлийн холбоод төрийн бус байгууллагуудын төлөөллийг үл маш өргөн хүрээнд оруулсан. Одоо зээлийн хорооны 7 гишүүний 4 нь одоо төр засгийн бус одоо төрийн бус байгууллага тэгээ мэрэгжлийн холбоод олон нийтийн төлөөлөл байх жишээтэй. Тэ. За ингээд шалгаруултыг бол одоо зээлийн хорооны гишүүд тус тусдаа үнэлж онооны зарчмаар ингээд шалгаруулж байгаа. За дээрээс нь одоо зээл тамрагдах гэж байгаа төсөл болгоны газар дээр нь үзэж одоо ингээд хийсэн ажил, материалог бааз одоо тэгээ цаашдынх нь одоо хэдийн төлөв энэ тооцоо үндслэгийг нарийн шалгаж ингээд шалгаруулж байна. Өнөөдрийн байдлаар бид нар нэг 420 гаруй төсөл санхүүжилт олгох ийм асуудал бол үндсэндээ шийдэгдээд байна. Нэгэн жилтэй харьцуулахад бол зээл олгож байгаа субъектийн тоо 2 дахин нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл хамрах хүрээ өргөцсөн. За харамсалтай нь яг хөө энэ нодин жил олгосон зээлээс 2 дахин бага зээл олгож байгаа. Энэ санхүүгийн экосистем маань тэгж одоо таарч байгаа. Тийм учраас бид одоо бол үндсэндээ 2700 гаруй төслийг хянаж түүнээс 400 одоо 30 гаруй төслийг сонгон шалгаруулад байна. За цаана үлдэж байгаа төслүүд бол өнөөдөр одоо өндөр түвшинд боловсрогдсон боломжийн төслүүд байгаа. Тийм учраас бид санхүүгийн их усур шийдэгдэхин хэрээр энэ төслүүдийг одоо хамруулах төвшин бол цаашдаа бүр нэмэгдэнэ. За бид арилжааны банкуудад бас санал болгож байгаа одоо бэлэн ийм төсөл байна шүү. Эндээ сонгорой гэдэг. Ингээд арилжааны банкуд маань бас одоо хамтарч ажиллаад эндээс одоо сонголт хийж байна. Өөрөөр хэлбэл урд нь одоо мөнгө байхгүй. Тийм ээ? Мөнгө байна. Гэхдээ төсөл байхгүй гэдэг байсан. Одоо бол төсөл байна, мөнгө хязгаартай байна. За тийм учраас бид одоо дараагийн хэлцэндүүд энэ санхүүжилтийн их усврээ нэмэгдүүлэх одоо арга механизмыг одоо сэтгэвчтэй судалж байна. Зөвхөн төсвийн их усвэр хараа суугаад байх биш. Олон улсын байгууллагын дэмжлэг одоо энэ төслүүд дээрээс нь одоо санхүүжилтийн одоо оновчтой механизмуудыг оруулж ирэх тал дээр бас анхаарч байна. Орон нутгийн санхүүгийн их усврийг одоо хамтарч ашиглах асуудал дээр бас нэлээд дэвшил гарч байгаа. Одоо бид энэ жил аймаг болгонд улсын төсвөөс их усврээс үл нэг тэрбум төгрөгийн юм санхүүжилтийг олгосон. За зарим аймагуд бол өөрийнхөөс улсаг дайчлаад жишээ нь Өмнө Говь аймаг 3 тэрбум төгрөгийн их усвэр гаргасан. Ингээд тэнд одоо 4 тэрбумын одоо ийм одоо их усврийн одоо сан бүрдсэн байх жишээтэй. За энэ мэтлэн одоо бид энэ санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэх арга механизм дээр ажиллаж байна. Нөгөө жидүүгийн гажуудалд үйл өнөөдөр энэ жил байхгүй болсон. Байхгүй болсноо. За тэгэхээр би бас салбар салбартал ерөнхийдөө хариуцлагын асуудал яригддаг эцсийн бүлэгтэл тийм ээ. Одоо яг таавал өнөөдөр ямар ч ирсэн жидүүгийн гажуудлыг арилгацсан гэж амлаж байгаа. Тэгээд тариалын эрхлэлтийн сангийн тухайч хэл бас ярьж байсан. Ерөнхийдөө зүгээр танаа яг салбарт хариуцлагын тогтолцоо ер нь та одоо магадгүй сайд болж ирснээсээ хойш энэ дээр одоо ахиц гаргасан үнэхэрийн хариуцлага алдсан юм байх юм бол зүйл байх юм бол одоо ямар байхаар өдр зарчим барьж бодлого барьж ажиллаж байна. Довчхон одоо маш чухал асуудал. Энийг бид нар одоо анцхан анхаарч үзэлдэж байна. Бүхий л одоо хүрээндүүл бидний ажлын хариуцлага, сахилга, шударга, ёс хууль дээдлэх зарчмыг хатуу шаардж байгаа. Тэ ингэж л ажиллахыг хичээж байна. За би одоо нэгэн төв хүндсэн асуудал учраас энэ жижиг дундын сантай холбоотой одоо жишээ хэлье. Жишээ нь бид одоо жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл олгодог шалгуураа шинчилчлээ. Журмаа шинчилчлээ, тийм ээ. Арга барилаа шинчилчлээ. А бид мөн одоо тэнд ажиллаж байгаа боловсруучны шинчилсэн. Урд өмнө нь одоо алдаа дутагдал гаргасан улс бүтэ байвал одоо хариуцлага тооцсон бүгдийг шинчилсэн. За энэ мэтлийн бид нэр одоо хариуцлага тооцож байна. Төр засгаас өгсөн дэмжлэг хөрөнгө мөнгөний хаанаас бол хөөцөлдөж ажиллаж байна. Энэ одоо олгосон зээлийн ашиглалтыг бол бид нар үзээд ингээд одоо графикийн дагуу төлөгдөж байгаа улс уттай бол одоо үйл ажиллагаагаа хамтраад явуулж байна. А цаашдаа бол одоо шаардлагатай зарим аж ахуйн нэгжүүдийг шүүх төрөл хандж байгаа. За
За баярлалаа. Тэгэхээр хариуцлагын тогтолцооны асуудлыг бол одоо жидүүдээр жишээлж ярьлаа. Тэгэхээр танаа салбарынхны одоо үйл ажиллагаа бас шударга үнэн байж Монголын ард түмний одоо хүнсний бүтээгдэхүүн энэ салбарын хөдөө аж ахуйн салбар газар тариалан үйлдвэрлэл гээд одоо ёстой нэг дотоодын нийт бүтээгдэхүүний 30 гаруй хувийг бол яхааргүй энэ салбар нийлүүлдэг бэлтгэдэг ийм салбар байгаа. Тэгэхээр өнөөдрийн цагийн үйл бодлын нэвтрүүлэгт маань улсын их хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн сайд улаан оролцлоо. Таны бас ажилд амжилт хүсье. Дараагийн цагийн үйл бодлын нэвтрүүлгээр уулзцай. Баяртай үзэгчтэй.